За, Сонгинохайрхан дүүргийн 118 дугаар цэцэрлэгийн эмч Дэн Цэцэг байна. А одоо манайх банкны салбарын санаачилсан тэрбум мод сангийн төсөлд манай Сонгинохайрхан дүүргийн 118 дугаар цэцэрлэгийн хамт олон UBT Garden компанитай хамтран ажиллаж энэ төслийг хэрэгжүүллээ. Энэ төслийг хэрэгжүүлэхдээ 200 гаруй гоёлын мод, 500 гаруй хайлаас 300 м квадрат газрыг зөвлөгжүүлсэн байна. Төслийг одоо амжилттай хэрэгжүүлж манай хамт олон энэ хамтарч ажиллаж байгаа компани бол одоо маш сайн хэрэгжиж явж байна. Одоо хүртэл хэрэгжиж байна. А энэ төслийн ач холбогдол нь бол одоо сургуулийн өмнөх боловсролын хүүхдүүдийг хүчил төрөгчөөр хангах, таатай орчин бүрдүүлэх, эцэг эхчүүдийн сэтгэл санааг одоо маш өндөр байлгах, хүүхдүүдэд одоо таатай орчин бүрдэж тоглох, ойжуулж, зүлэгжүүлэж одоо гацуур мод тарьсан байна, агч мод тарьсан байна, голч борыг тарьсан байна. Одоо бүх төрлийн модыг тарьж одоо хойд талынхаа талбайг зүлэгзүүлсэн ийм их таатай орчин бүрдүүлж өгсөн тэр бум мод төслийг санаачилсан хамт олондоо UBT Garden компанидаа маш их баярлалаа. Банкныхаа төсөл санаачилсан та бүхэнд манай цэцэрлэгийн хамт олон маш их баярлалаа.